Тэгэхээр морин хуур хөгжмөн дэлхийд дахинаа эдлэн дэлгэрүүлэх төвийн сурталчлалын хүлсийг түүчлэн магнайлж байгаа Монгол улсын морин хуурын чуулга өрн бүрэлдэхүүн нарын морилон суужээ. Сэндэрэс хэлэгч нь энэ намрын бүтээл тацгийн холбоо морин хуурч бацая бацан удирдаж морин хуур чуулгыг үнслэн байгуулагч Монгол улсын ардын жүжигчин морин хуур чуулгын ерөнхий удирдаж уран сайхны удирдагч профессор Цэндийн Батчуулуу.
Christmas, Mr. Lawrence. I could go to the children's age in the village of Unfolk. I didn't you think to bring Christmas for Johnson Road? My name is.